2025 оны 2 сарын байдлаар Монгол улсын төсвийн орлого зарлага одоо хэвийн төвшөнд одоо гүйцэтгэлээ бариад ингээд явж байна. За 2 сарын сүүлийн өдрийн байдлаар Монгол улсын одоо төсвийн 2 дугаар сарын одоо төлөвлөгөө 4.2 их найт төгрөгийн орлогоор биелсэн байна. За энэ нийт төлөвлөгөөнийхөө 95% гүйцэтгэлтэй явж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл эхний 2 сарын байдлаар орлого хэвийн за мөн одоо төлөвлөгдсөн бүх одоо урсгал зардал санхүүжил мөн одоо хөрөнгөний зардлууд хэвийн санхүүжилт аваад явж байгаа. Өмнөх оны мөн үетэй харьцуулах юм бол бага одоо хэмжээгээр буурсан байгаа. Гэхдээ энийг одоо шалтгааныг та бүхэн тайлбарлая. Юу вэ гэхээр 2023 онд бид төсвийн одоо орлого маань нэлээдгүй өндөр гарсан. 2023 оны төсөв маань өөрөө ашигтай гарч ирсэн. За ингээд зарим одоо 2023 оны жилийн эцсээр орж байсан орлогууд маань өнгөрсөн 24 оны 1-р сарыг одоо давж одоо төсвийн орлого төр бичигдэж байсан. Тийм учраас 2024 оны одоо 1-р сарын орлого бол нэлээдгүй одоо өндөр гарч ирсэн. Одоо гарах потенциалаас өмнөх оноос давж орж ирсэн орлогууд бичигдэж байсан учраас. За энэ жилийн хувьд бол 2024 онд бол бид орлогоо нэлээд одоо шахсан. За тийм учраас 25 оны 1-2 дугаар сарын төсвийн орлого маань яг орох ёстой потенциалны орлогын хэмжээнд явж байгаа гэсэн үг. За ингээд төлөвлөгөөнийхөө дагуу 95% гүйцэтгэлтэй явж байна. За мэдээж одоо манай гол түүхийдүүдийн ялангуяа одоо нүүрсний үн одоо нэлээдгүй одоо унж байна. За энэ бол тийм ч одоо таатай зүйл биш. За харин ямар ч байсан ихний одоо удирдлагын байдлаар за тэр дундаа эхний 2 сарын одоо гүйцэтгэл одоо гарчаад байна. Эндээс харахад бол одоогоор ямар ч байсан төсөвт одоо тийм томоохон одоо зочрол үүсгээр ийм бол одоо цогцолт болоогүй байна. За мөн үүнтэй холбоотойгоор одоо төсвийн тодтол хийгдэх үү одоо ийм шаардлага үүсэх үү гэдэг бас ийм асуултууд гарч ирж байна. За тэгэхээр Монгол улсын төсвийн тухай хууль дээр одоо 34-р зүйл дээр тодтол үүсэх ийм 5 нөхцөл одоо байдаг. Эдгээр 5 нөхцөл одоо үүсвэл засгийн газар тодтол их одоо ийм нөхцөл үүснэ гэдэг. За тэрэн дотор одоо 34-ийн 2 дээр энэ орлоготой холбоотой ийм залт байдаг. Тэр нь юу вэ гэхээр орлого тасарсан. За эсвэл одоо зардал нэмэгдснээс төсвийн алдагдал 3% одоо хөрвөл 3%-аас давбал тодтол их нөхцөл үүснэ гэж байна. За тэгэхээр 2025 оны төсөв маань өөрөө алдагдaltaгүй батлагдсан байна. За тэгэхээр алдагдaltaгүй батлагдсан төсөвдөр одоо алдагдал үүснэ гэдэг маань ерөөсөө яг орлого дуцнаас болж үүсэх одоо алдагдлыг хэлж байгаа гэсэн үг. За тэгэхээр одоогор одоо 3 дотоодын нөхцөлийн 3% гэдэг маань 3 их найд юм байна. 95 их найдад манай дотоодын нөхцөл хүрсэн. Тэгэхээр үүний 3% гэдэг бол ойролцоогоор одоо 3 их найдаа. Тэгэхээр 3 их найд төрөнд одоо хүрэх хэмжээний орлого дутахын нөхцөлөд одоогор бол огт үүсээгүй байна. За тийм ч учраас одоо тодтолыг дөнгөж одоо 3 дугаар сар дээр явж байхад энийг ярихад бол хэтэрхий эртээ ийм асуудал. За харин үүний оронд бид экспортыгоо нэмэгдүүлэх, төсвийн орлогыг одоо яаж одоо төлөвлөсөн хэмжээнд хүргэх вэ? Энэ одоо шаардлагатай арга хэмжээнийг авахар одоо төлөвлөж байна. За ингээд өнөөдөр одоо богино хугацаанд экспортыг нэмэгдүүлэх, за ингэснээр Төв банкны одоо валютын нөөцийг доктортой байлга нэмэгдүүлэхэд одоо дэмжлэг үзүүлэх ийм ажлын хэсэг байгуулагдсан. За эдгээр энэ ажлын хэсгийг одоо сангийн сайд бий ахлаад ингээд ажиллахаар болж байна. За дээрэс нь эхний 2 сарын байдлаар одоо манай гол түүхийдүүдийн экспортын бит хэмжээ хэвэн явж байгаа гэдгийг онцолж хэлье. За өчигдрийн байдлаар одоо гайлаас авсан мэдээгээр бид эхний 2 сарын байдлаар 10.5 сая тонн нүүрс гаргана гэж төлөвлөж байсан бол одоогор 11.5 сая тонн гарчаад байна. Нүүрсэн дээр бит хэмжээгээр төлөвлөгөөнөөс бага хэмжээгээр одоо давуулж гарсан байна. За зэсгийн бажимлын хэмжээнд жишээ нь одоо 254 мянган тонн зэсгийн бажил гаргана гэж төлөвлөж байсан бол одоогор 281 мянган тонн гаргачаад байгаа. За алтны хувьд бол үн зах зээлийн үн бол нэмт халамжтай байгаа. Бид $1850 төсөлж байсан бол одоо үндсэндээ $2900 хүрч идэв. Бараг $3000 хүрсэн байж байна. За энэ бол нэлээд тийм боломжит тийм цонх хугацаа. За Төв банк маань одоо энийг нэлээд ашигласан байна. Ингээд 300 одоо килограмм тийм 300 кг алт экспортлно гэж төлөвлөж байсан бол одоогоор 1.8 тонн 6 дахин илүү алт экспортлж байна. За эндээс мөн тодорхой хэмжээний бол нэлээд тийм одоо нөөц дээр нэмэх
нэмэрэг нэмэгдэл авсан гэж хэлж болно. Одоо зөвхөн энэ алтан дээр л гэхэд бид маш их одоо нөөц боломжууд байгаа. Энэ жил бид 18 тонн алт одоо төв банкны нөөц нь авна гэж тооцоолж байгаа. За өмнө нь бол бид хамгийн дээд хэмжээнд 22 тонн дээр хүрж ирсэн. За үүнийг одоо 22 тоннд хүрдгүү маа гэхэд 18-ыг 20 болоод одоо хоёрхан одоо тооноор нэмэгдүүлэхэд энэ үнийн өсөлт энэ одоо алтны зах зээл дээр хүний өсөлт ийм таатай байгаа хугацааг ашиглах юм бол үүнээс бид 700 гаруй сая долларын одоо нэмэлт нөөц бүрдүүлэх ийм бүрэн боломжууд байх жишээтэй.